Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Монгол улсын ерөнхийлөгч баттоолгыг өчигдөр цагаан ордонд хүлээн авчээ. Уулзалтын эхэнд 2 орны төрийн тэргүүнүүд албан ёсны хэлэлцээ хэлээ. Хэлэлцээний эхэнд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Монголыг гайхалтай тэмцэгч иргэдтэй улс хэмээн боддог гэд ганцаарчлсан уулзалтаараа Монголын ноолорн бүтээгдэхүүний талаар гайхалтай яриа өргнүүлсэн. За холбогдох албаны хүмүүстэй үүрэг чиглэл өгч энэ асуудлаар үргэлжлүүлэн ярилцсан гэдгээ онцолсон байна. За Монголын ноос ноолорн бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсын зах зээлд татваргүй экспортлох зорилго бүхий 3-р хөршийн худалдааны тухай хуулийг тус улсын конгресст тэд яха тэргүүтэ 40 гаруй гүшүүн өргөн барьжээ. За Монгол улсын ерөнхийлөгч баттуулга хуулийн цэцлэг бүрэн дэмжиж байгаа гэдгээ мөн хоёр талын төрийн тэргүүнүүдийн зүгээс дэмжлэг үзүүлэх хэрэгтэй гэсэн байр сууриа баттай илэрхийлж дэмжлэг өссөн юм а. За Монгол улсын ерөнхийлөгч баттуулга мөн хилцээний үеэр хоёр улсаа батлан хамгаалах соёл хүмүүнлэгийн салбарт нэгт хамтран ажиллаж байгаа хэдий ч худалдааны эргэлт эдийн засгийн харилцаа муу байгаад онцгойлон анхаарал хандуулах шаардлагатай гэж үзэж байгаагаа илэрхийлсэн байна. За эдийн засгийн харилцааны дээрх асуудлаар хоёр талаа үргэлжлүүлэн ярилцахын зэрэгцээ Монгол Америк нэгдсэн улсын анхны дипломат харилцааны түүхийн талаар халуун дотны яриа өрнүүлж хилцээний төгсгөлд Монгол улс Америк нэгдсэн улсын стратегийн түншлэлийн тухай тунхаглал гарах харуулсан. За ингээд төрийн тэргүүн нарын албан ёсны хилцээний үр дүнд Монгол улс Америк нэгдсэн улс хамтран дараах тунхагийг гаргалаа. За хоёр улсын харилцаа стратегийн түншлэлийн төвшөнд хүрснэг Монгол улс Америк нэгдсэн улс ийхүү тунхаглалд зарлаж дараах хамтын ирэмэлцлийг илэрхийлсэн байна. За үүнд эргцүүт ёсонд тулгуурласан төлөвшин бэхжсэн ардчлалтай орнуудын хувьд ардчлалын үндсүүлс болон хүний эрх түүний дотор шүтэх ихтгэл үнэмшилтэй байх үзэл бодлоо илэрхийлэх интернет хэв мэдээллийн болон жагсаалт цуглаан хийх эвлэлтэн нэгдэх эрхчлөлөг хамгаалж хөвгөлн дэмжих авлигата тэмцэх санхүүгийн ил тод байдлыг хангах залуу болон ирээдүйн манлайлагчдыг хөгжүүлэх зэрэг хамтын ажиллагааг эрчимжүүлэх оролжээ. За энтхэг номхон далайн бүс нутагдах нийт ард түмнүүдийн бүрийн эрхт байдлыг хангаж олон улсын эрх зүйн шударга өрсөлдөөний зарчмуудад нийцсэн эдийн засгийн хөгжлийн боломжийг бүрдүүлэхийн тулд үндэсний аюулгүй тогтвортой байдлыг бий болгохын төлөө хамтран ажиллахаар болсон байна.